Азада гуусан адуутай суглаа 2000 гар биш Архан аймгийн сумдаар Гайлийн бичиг дамжирга цагаан 3 ширхэг 5 хантаа гэр 1 ширхэг Супер Дайо мотоцикл 3 ширхэг Угаалгын машин 1 ширхэг Хөлдөөгч 1 ширхэг 10 хүн тус бүр Мөнгөн аяг Бүх суглаа хонжуртай 2019 оны 5 дугаар сарын 15-нд Хайрхан 5 дугаар сарын 24-нд Зэд 24-нд Өгийн нуур 29-нд Цинхэр суманд 13 цагт болно Азийн тэнгэр эвэх болдугаа Дэлгэрэнгүй мэдээлэл 98 18 68 88 54 54 90 утсаар лавлараа